За 2019 оны 32% гэдэг вебийг ажиллаж үзье. За эхний даалгавар маань за task 1 буюу evidence баримт нотолгооны файлаа бэлдэх ёстой юм байна. За би source файлаа задлаад ингэж бэлтгэсэн байгаа. За work area буюу хавцаа үүсгэсэн байна. За evidence нэ гэж үү? За evidence файлаа нэ. За ингээ харагдаж байна. За энэ документ дээр бүх утсан дээр нь харагдахаар өөрийнхөө нэр, төвийн дугаар, кандидат дугаараа оруулах ёстой гэж. За бүх утсан дээр харагдуулахын тулд би header юм уу, footer аль нэг нь хийх ёстой. За би header файл дээр нь бичье. За мэдээч хэрэг миний нэр all caps буюу томор байх ёстой. За ингээд за биччихлээ. За мөн голдоо байрлуулад за стандарт sans serif буюу rel биччихье. За ингэсэн тохиолдолд энд байгаа evidence дээр агуулгадж байгаа бүх юунууд маань одоо бичвэрүүд маань ижил юутай байвал их зүгээр байдаг. Одоо нэг нь Arial байснаа нэг нь Calibri болчихвол арай жоохон өөр харагддаг гэсэн үг. За биччихлээ тийм. За үүнийг evidence-ийн хойноос өөрийнхөө кандидат дугаарыг агуулад Word process документээр хадгалах ёстой гэж тийм. За хадгалчихъя. За файл хэсгээс save as. За би өөрийнхөө work area дээр за Word process документ гэсэн учраас төрлийг нь Word документ болголоо. За энэ болчлоо. За мөн энэ бас болцсон. За энэ бас болчлоо гэж тийм. За evidence документ дээр юу гэх вэ гэхээр асуултанд хариулна. За мөн скриншотууд байрлуулах ёстой юм аа гэж тийм. За 2020 оны юунаас асуултанд хариулах буюу онлайн даалгавар 5% таа байдаг гэсэн бол 20 оныхоос 10% таа буюу онлайн даалгавар орж ирэхгүй зөвхөн татлага ажлын даалгавар байдаг гэсэн байгаа. За эхний даалгавар нь за яг ингэж харагдахаар дизайнлэгдсэн веб пэйжийн хэсэг харагдаж байна гэж тийм. За дугаарлалттай мөн бүлэгтэй тийм. За тэгсэн чинь сургагч багш маань үүний HTML кодыг бичсэн байна. За ингэж бичсэн байна тийм. За тэгээд энэ HTML-ийг сайн ажиглаад за нэг хэдэн зүйл нэмэх ёстой. За эдгээрийг за тэр нэмэлтүүдийг нь хийснийхаа дараа evidence дээр байрлуулах гэдэг шиг байна тийм. За тэгээд CSS-ийг агуулахгүй шүү гэж. За энэ яаж үүсгэх юм бэ гэхээр за li гэдэг бол list үүсгдэг зүйлтэй tag байгаа. За li гэдэг бол list үүсгдэг tag байгаа. За тэгээд харин шууд li-г авчих юм бол шууд бүлэд болоод явдаг байгаа. Харин li-гийн өмнө талд би oval гэсэн tag бол миний oval хаана дуусах юм бэ? Тэр хүртэл li-гээр дугаарлагдсан зүйлүүд ийм тоон жагсаалт болдог. 1 2 3 4 гэдэг 5 6 гэдэг чинь гих мэтэр юм гэсэн. Харин UL-ээр дугаарлагдах юм бол UL гэдэг тагийг авангуутай хайлаас нь li гэдэг тагийг авах юм бол миний бичиж байгаа зүйл маань unordered буюу дугаарлагдаагүй жагсаалт болдог байгаа. За тэгэхээр бид нэ зүгээр хар ухаанаар ажиллаад үзэх. За би яг бичиж болж байна. Гэхдээ зүгээр хар ухаанаар ажиллаад үзэх юм бол энэ одоо энэ дугаарлалтын өмнө талд нь ямар ч гэсэн OL байх гэдэг нь тийм ordered list. За тэгэнгүүтээ энэ гурвын өмнө талд нь UL байх гэдэг. За тэгжээж дугаарлалт нь гарагдах гэдэг тийм. За гэтэл энд UL болон OL хоёр байхгүй байна. За бүгдээрээ зөв ли энийг ингэж хойшоогоо битсэн байсан чи эдгээр бүгдээрээ нэг юутай дугаарлалттай нэг бүлэгтээр л гарч ирэх гэдэг. За энийг бүгдээрээ ажиллуулж үзье. За би Visual Studio Code гэдэг програм ашиглаж байгаа. За хэрвээ үнэхээр чадна гэвэл зүгээр Notepad юм уу энэ дээр зүгээр өөрөө бичиж болно. Visual Studio би бэлэн програм ашигластай давуу тал юу юм бэ гэвэл надад одоо юу гэдэг тагууд харагддаг, бэлэн тагууд харагддаг. Тэгээ үнэхээр би мэдэхгүй байгаа гэвэл яаж ч мэдэхгүй байгаа гэвэл эднээс бэлэн тага юу энэ хараад бичих боломжтой гэсэн. За тэгэхээр тул ихэд би хадгалах ёстой.
За хадгалах ёстой. Хадгалж байж одоо би HTML бичих гээд байгаа шүү, CSS бичих гээд байгаа шүү гэдгээ бид зааж өгнө гэсэн. За тэгжээс тэрэнд хамаатай кодууд маань харагдана гэсэн. За тэгээд энэ Visual Studio Code гэдэг бол нэлээд олон тийм юутай те юутай байгаа. Хэлний төрлүүдтэй байгаа. За би нэг evidence нэг HTML файл олгочих. За HTML файл учраас нэг чирэг HTML-ээр биелсэн те. За төгсгөл юу хаалтын төгсгөлийн таг маань өөрөө гарч ирж чинь те. За body дотор нөгөө copy-сэн зүйлээ авшаад авчи. За яг TD table дотор байх хэрэгтэй. Гэхдээ яг ингэчээ те. За ингээд одоо энэ яаж ажиллах вэ гэдгийг за Ctrl S-ийг хадгаллаа. За хавцсан дээр очлоо. За evidence нэг. За зүгээр л ингээд unordered list гарч ирж байна те. За тэгвэл одоо би яах ёстой юм бэ? Яаж засаглах ёстой юм бэ гэхээр энэний өмнө талд би ordered list гэдэг аваад таг тавих хэрэгтэй тийм. За тэгэнгүүт энэ нэг гэдэг дугаартай бол. За тэгэнгүүт би энэний өмнө талд UL гэдэг таг тавих хэрэгтэй. UL unordered гэсэн үг тийм. Тэгэхээр хойноос нь орж ирэх листүүд маань одоо юу болно гэсэн үг. Bullet болно гэсэн үг. За тэгээд гурван зүйл bullet болонгуудаа bullet биш байсан тийм. За тэгвэл би энэ дээр одоо хаах гэж байна. За UL-ийг хаах ёстой гэж заачлаа. За одоо UL хагдаагүй байгаа учраас хамгийн сүүлийн дээр очиод UL-ийг хаах ёстой. За хадгалчлаа тийм. За хадгалч. За evidence нэг ингэ байсан бол одоо refresh ингүүд за 1 2 3 за ингэж харгаад ирнэ гэсэн үг тийм. За тэгвэл за энийг одоо яг ингэж харагдахаар хийчлээ. Одоо энийгээ би evidence өөрийнхөө юг хариултыг энэ дээр хөөж тавина гэсэн юм те. За би энийг нь copy хийлээ. За evidence нэг дээр очиод за paste хийлээ. За ингэж гараад ирчин те. За тэгээд хэрэгтэй гэсэн юмудаа би одоо сонгож за ингэнгүүтээ би highlight хийчих. За тэгэнгүүт миний одоо энэ дээр засвар орсон нэг гэдгийг харна гэсэн үг тийм. За complete энэ өгүүлбэрүүдийг нөхөх гэж байна тийм. За юугаар нөхөх вэ гэсэн чинь веб давхар development веб хөгжүүлэлтийн давхруудын нэрээр нөхөрөө гэж. За тэгээд evidence дээр байрлуулсан гэж тийм. За веб хөгжүүлэлтийн 3 давхар байдаг. Веб хөгжүүлэлтийн 3 давхар байдаг. За content layer гэж гэдэг. За бас өөрөөр structure layer гэж бас нэрлэж болдог. За presentation болон behavior. За behavior-ыг мөн scripting гэж нэрлэж болдог байгаа. За эдгээр ялгаа нь юу юм бэ гэхээр за content structure нь болохоор за тайлбарыг бичсэн байна тийм. За тухайн веб пэйжийг одоо бүтцийг одоо бичдэг мөн одоо юу агуулах юм бэ гэдгийг бичдэг тэр юу давхаргыг хэлээд байгаа маа гэж байна. Жишээлбэл ямар нэгэн текст зургийн одоо текст агуулах хэсэгтэй мөн зураг агуулах зургийн тэр текст мөн линктэй гэдэг ч юм уу тэр хэсгүүдийг бичдэг юу байгаа давхарга байгаа. За HTML бол энэ дээр хамаардаг. За presentation гэдэг бол за юу юм бэ гэхээр тухайн веб пэйжийн тэр элементүүдийг формат буюу засвар хийж хэрхэн харагдах юм бэ гэдэг тохируулдаг. Тийм style төрлийн зүйл байдаг тийм. Style загвар төрлөө. За энэ дээр бол CSS хамаардаг байгаа. За харин behavior буюу script-ийн юун дээр болохоор тухайн веб пэйжийн элементүүдийг script програм одоо юу хэлээр оруулдаг тийм гэж байгаа. За тэгээ бидний IG-ийн төвшөнд бол content structure болон presentation хэл үздэг байгаа тийм. За тэгвэл одоо бүгдээрээ энийг нөхөё. За scripting language-ийг ашигладаг layer аль нь юм бэ гэж байна тийм. Scripting language. За behavior. За behavior layer юм аа. За дараагийнх нь. За
open processed document буюу нэг програм байх гэдэг. Тэрийг нээдэг тэр линкийг ашигладаг layer нь аль нь юм бэ? За ямар нэгэн текст, линк, зураг гэх мэт зүйлүүдийг ашиглаж байгаа юу бол HTML буюу content гэдэг layer байна. За layer is the used for markup language. За markup language-ийг ашигладаг layer гэж тийм. За markup language гэж юу хэлж байгаа юм бэ гэхээр бидний нэг HTML гэдэг үг байдаг шүү дээ тийм. HTML stands for гэсэн үг тийм. HTML stands for Hypertext Markup Language гэсэн үг ээ. За тэгвэл markup файлыг ашигладаг layer аль юм бэ гэхээр бас л энэ байгаад байна тийм. За тэгэхээр энэ content. За энэ presentation орж ирсэнгүй тийм. За тэгвэл дараагийн харъя. За энэ layer бол за style-ийг apply тохируулдаг тийм. За вебсайтын бүх веб хуудсууд дээр стайлыг тохируулдаг зүйлээ гэж тийм. За энэ бол CSS буюу энэ presentation layer нь болохоор word processor програмын style гэдэг зүйл дээр ижилхэн байгаа. За мөн presentation төрлийн програмын одоо юутай master slide-тай ижилхэн байгаа тийм. За style тохируулдаг. За тэгэхээр би тухайн одоо нэг style-ийг тохируулчаад одоо дахиж одоо бүх одоо юу гэдэг энэ хэсэг хоёулаа одоо нэг хийтинг гэдэг нийцтэй юм бол би одоо хийтингүүдийг ингэж өөрчлөө гэвэл одоо миний веб пэйжийн бүх хийтингүүд дагаж өөрчлөгддөг ч юм уу те гэдэг засварлалтыг хийдэг юм байгаа. За apply style. За style тохируулдаг. Layer бол за presentation layer байна. За хариултуудаа evidence дээр байрлуулчлаа. За task 2 буюу web page. Окей, за чи юу хийх гээд байгаа юм бэ гэхээр web page болон web page үүсгэх гээд байгаа юм мөн style sheet-ийг засварлах гээд байгаа маа. Super disk sale гэдэг тийм газартай. За тэгээд many of the people за ихэнх одоо тэр интернетээр веб пэйжийг үзэж байгаа хүмүүсийн их нь одоо маш удаан интернеттэй шүү гэж ашиг байна тийм. За тэгээд веб пэйж одоо бүх браузер дээр ажилладаг байх ёстой. За бүх өнгөний кодууд нь 16 таар байх ёстой. За тэгээд style sheet маань HTML код агуулахгүй гэж байна тийм. За ойлголоо. За нэг шинэ SDS дагуур зураас HTML гэсэн фолдер нээгээрэй гэж байна. За би work area дээрээ за mouse хоёрыг тавьж агаад SDS HTML гэдэг фолдер нээчээ. За үүсгэчлээ. За энэ фолдертоо doc файлуудыг хадгалаарай гэж байна тийм. Disks SSD style. За SSD text disks style. За энэ өөрийг cut хийж аваад би энэ хартан дотор за байрлуулчихъя. Окей. За SDS disks GPG гэдэг энэ зургийг тохиромжтой аппликейшн буюу хэрэглээний програм дээр нээгээрэй гэж байна. За reflect image за босоогоор reflect хий гэж. За энэ тэгэхээр нэг зургийн програмд нэг болж байна тийм. За ямар ч зургийн програм ашиглаж болно. За энэ би зөвхөн энгийн Paint гэдэг програм байдаг тийм. Paint бүх компьютер дээр байдаг. За Paint програм дээр хийчихье. За миний зураг. За нэг ийм зураг байна. За энэ зургийн тохиромжтой юм дээр нээчлээ. Reflect the image horizontally. За босоогоор reflect хийх ёстой гэж. Тэгээ энд юунд дээр paint програм дээр чинь rotate буюу эргүүлэх гэж байгаа тийм. За босоогоор энэ тийм. За ингэж харагдана гэсэн. За энийг хийчлээ. За тэгснэ нөгөө HTML фолдертой disk 1 гэдгээр хадгалаарай гэж тийм.
За энийг хийчих. За файлаас save as хийж байгаа. За энэ SSD HTML байгаа тийм. За тэгвэл би энийг disk 1 болгоо гэж. Окей, disk 1. За дараагийнх нь disk 1-ийг одоо миний энэ файл save as хийж учраас минийх энэ disk файл маань disk 1-ийг нэг нэгдэх хэрэгтэй байгаа гэсэн үг. За disk 1-ийг цагийн зүүнний дагуу 90 градус эргүүлээрэй гэж тийм. За одоо ингээ харсан чинь баруун зүүн аль нь юм бэ гэдээ гарч ирж байна тийм. Тэгэхээр одоо бид нар цагийн зүүнний дагуу гэдэг нь юу гэх юм гэдгийг хараадах. За цаг бол за ингэж явдаг тийм. За харин цагийн зүүнний эсрэг гэвэл ингэж явна. За тэгвэл цаг ингэж явдсан юм чинь бид нар одоо компьютероор ярих юм бол энэ бол баруун зүг байгаа тийм. Энд баруун миний гар одоо баруун талд энэ одоо баруун хэсэг учраас баруун тишээ эргүүлэх гэдгийг би сонгоно гэсэн. За энийг баруун тишээ эргүүл. За ингэж эргүүлсэн юм болчихно тийм. За disk 2 гэж хадгалаарай гэж байна. За энийг disk 2. За save as хийгээд disk 2 болгоё. За disk 2 одоо минийх одоо disk 2 нэгтгэсэн гэсэн тийм. За disk 2-ыг crop буюу тастъя гэж. За яаж тасдах юм бэ? За solid state drive нь болохоор юу хагдаж байхаар тасдна гэж. За solid state drive гэдэг drive маань хагдаж байхаар тийм. Өөрөөр хэлбэл hard disk drive авсан гэсэн үг тийм. За тэгээд ямар байх вэ гэхээр red background нь одоо бүх талдаа одоо equal amount буюу одоо тэнцүү хэмжээтэй байхаар гэж ашиг байна тийм. За тэгээд энэ зураг маань square буюу нэг quadrat байх ёстой гэж ашиг байна. Quadrat. За тэгээд за hard disk drive маань харагдахгүй байх ёстой гэж тийм. За quadrat гэж. За quadrat. За би тэгэхээр эндээс select буюу сонгох ёстой тийм. Сонгох ёстой. За зөвхөн энэ solid state drive-ыг. За ингээд сонгох үед энд за арай ч нэг юм. За хоёр ингээд quadrat-аар сонголоо. За тэгээ crop тарна. За ингэнгүүт энэ quadrat болж байна тийм. За crop дарчаад за үүнийгээ disk 3 гэж хадгалнаа гэж юм тийм. За disk 3-аар хадгаллаа. За саяхан яг хэмжээ нь тэнцүү буюу quadrat аваад тий. За тэгсэн чинь түүний хэмжээг resize буюу хэмжээг нь багасгана гэж тий. За 600 болгоно гэж чинь. За resize гэдэг хэсэг байдаг. За resize. За миний хэсэг нэ тий. За энийг хувиар багасгаж болдог. Одоо жишээлбэл энийг 100% гэж бодоход би одоо 50% багасгах гэж юм уу тий гэж болдог. Эсвэл пикселээр нь багасгаж болдог. За минийх одоо энд яг өөрийнх нь хэмжээнд харагдчихин би 2145-аар таарсан байгаа тий. За үүнийгээ би 600 болгоод за энэ maintain aspect ratio буюу юу н хадгалагдахаар тийм. Урт өргөний хэмжээнд хадгалагдахаар гэж байгаа 600 quadrat учраас 600 гарч ирж. За ийм болно гэсэн үг тийм. За үүнийгээ disk 4 гэж хадгалнаа. За disk 4. За файлын save as гэдгээс disk 4. За SD as HTML folder. За folder-ийн за folder-ийн нэрийг болон зургийн dimension буюу харьцаануудыг бүх файлын нэрүүдийг өргөдөлүүдийг нь файлын хэмжээтэй нь харуулж байгаад screenshot хийж ашиг байна те. За харуулаа гэж нэглээ те. За харуулъя. За юу view гэдэг хэсгээс за бид нэрийг ямар ч хийж болно те. Small icon гэвэл юу ч харагдахгүй те. Dimension-ууд нь юу ч харагдахгүй. За тэгвэл биднийх оролт саяг бол ямар хөлбөр юм бэ гэхээр content буюу энэ хөлбөр нэ. За нэр нь харагдаж байна. Extension буюу JPG өргөдөл нь харагдаж байна. Dimension-гууд нь харагдаж байна. Харьцаанууд нь те. Size буюу хэмжээнүүд нь харагдаж байна. За гиг метр ингээ харагдаж байна. За тэгээ файлын юу folder-ийн нэр харагдаж байна те. За ингэж харагдуулчаад
харагдуулаа гэж. За би энийг хийчлээ гэсэн. За evidence 3 дээр за энэ HTML фолдерын одоо юуг скриншотыг аваад байрлуул гэж байна те. За тэгээд эдгээр бүгдээ яг ингээд эвтэйхэн харагдах хэрэгтэй шүү гэж ахсан байна те. Clearly visible яг цэвэрхэн тийм харагдаж байх хэрэгтэй шүү л гэж байна те. За new буруу хийчлээ. За ингэж new. За ингэж аваад за copy хийлээ. За evidence дээр очлоо. За paste. Окей, ингэж харагдана гэсэн. За миний энэ болчлоо. За цаашаага. За Solid State Drive гэдэг HTML web page-ийг үүсгэй гэж байна те. За Visual Studio Code дээрээ за new file хийж аваад за эхлээ хадгалж Solid State Drive гэсэн те. За Solid State Drive гэдэг нэртэй HTML файл үүсгэлээ. За хийд ингээ хийсэл одоо холбох style sheet энтрээ бичдэг байгаа тийм. За body. За ингээд үүсгэчлээ гэж бодъё. За энэ дээр за ямар ч хэглэлийн тавьчлаа тийм. За одоо цаашаага бүгдээрээ. Окей, энийг хийчлээ гэсэн. За тэгээд table structure нэм байх ёстой гэж энэ тийм web browser-ийн. За ингээ харъя. 1 2 3 мөртөө 3 tr гэсэн үг тийм. За мөн 1 2 3 ингээд хамгийн их байх боломжтой юуг нь харна гэсэн үг тийм. Ингээд 3 байгаа гэсэн. Тэгэхээр энд бол 2-ыг нэгтгэсэн байна тийм. Энэ 2 бага нэгтгэсэн байна. Энд бол 1 2 буюу 3 бага нэгтгэсэн байна гэсэн. За тэгэхээр 3 tr дотор за td-нүүд байх гэдэг шиг байна тийм. За эхнийх нь за 1400 харьцан 80. За би body дотор table-ийг үүсгэе. За table. За tr. Эхний мөр. За эхний мөрөн дээр юу байх вэ гэхээр td. За td маань за юу байсан те 3 юу нэгтгэх учраас call span бага нэгтгэх учраас за td call span 3. За мөн за width буюу өргөн нь 1400. За height нь 80 байсан тийм. За 80. За нэг зүйл хараатгая. За тэгээд энэ ингэ чинь тийм. All dimension are in pixels гэж байна тийм. Бүх харьцаа нь бол пикселээр байна шүү гэж байгаа учраас px гэдэг бичин гэсэн. За тэгэнгүүтээ энэ бол a гэдэг хэсэг юм шүү. Хамгийн ихнийх нь a тий. Дараагийнх нь за ингээд ихний tr маань болчлоо. За дараагийн tr буюу дараагийн мөр. За td гэж бичлээ. td за call span 2 бага нэгтгэн тий. За тэгээд 800 600. За width нь 800. За height нь 600. px за энэ b. За ингээд энэ tr дахиад дахиад нэг td байгаа тий. td за энэ бол c байна. За тэгээд энд би энэ дээр бол бичих юу вэ? Хэмжээг нь бичих шаардлага байхгүй. Яагаад гэвэл энэ дотор tr дотор байгаа учраас height авчна. За мөн энд 3 бага нэгтгэхэд width 1400 байсан хэмжээний энэ ихний 2-ыг нэгтгэхэд 800 болно. Тэгэхээр үлдэгдэл 600 бас автоматар энэ td 2 дахь хэсэг манай авна гэсэн. За дараагийн 3 дугаар tr дээр очлоо. За 3 дугаар tr. За одоо бүгд td тусдаа тийм 480. За td за эхний td. Энэ бол cd тийм. За гэтээ би энэ хэмжээг бичих ёстой.
equal span байхгүй гэсэн үг тийм. За width нь хэд байх вэ гэхээр за 400. За height нь 80. За дараагийнх нь 2 дахь t-ийн e. За энэ дээр зөвхөн width-ийг бичсэн байхад болно гэсэн үг. Height-ийг бичих шаардлагагүй гэсэн. 400. Дараагийнх нь 600 тий. За дараагийнх дээр би бүр алийг бичихгүй байсан байж болно. За эхний хэсэг маань энэ тий. За дараагийн 2 дахь мөр маань энэ. За дотроо 2 юутай тий. За дараагийнх маань за энэ дотроо 1 2 3 хэсэгтэй. За би үүнийг хадгаллаа. За одоо би эндээ solid state drive нэ тий. Миний border харагдахгүй байна. За би border харагдуулъя. За table дотор би border-ыг нэг гэж. За энд би px үтэй өгөөгүй байна. px. За border-ын тузааныг нь би нэг гэж. За тэгэнгүүтээ би энийг би refresh. За ингээ харагдаж байна тийм. Ингээд нэгтгэгдсэн. Энэ B маань юм болцсон. За доор D, E, A-бууд маань жижигхэн. За тэгээд ингээ 3 хэсэгтэй ингээ болцсон байж байна. За энийг хийчлээ бид нэ. За бүх table-ийн нүднүүд маань letter буюу үсгээр тэмдэглэгдсэн байгаа. За тэгээд бүх dimension-ууд маань pixel-ээр байна гэж тийм. За pixel-ээр бид нэ болгосон. За гэхдээ одоо юу гэдэг сүүлийн web page дээр энэ dimension болон letterүүд одоо энэ бичиг маань харагдахгүй юм шүү гэдгийг хэлж байгаа тийм. За энийг бол харагдуулахгүй. За border болон grid line зураасууд маань final сүүлийн энэ web page дээр харагдах ёстой гэж. Энэ дээр бол харагдахгүй. Энэ дээр харагдах ёстой гэж юм тийм. За A гэдэг тэр нүдэнд энэ текстийг оруулаа гэж. За би шууд copy-д орууллаа. За copy. За тэгээд энийг H1 гэдэг style heading-ийн style-тай болгоорой гэж тий. За A гэдэг энэнд H1 гэх учраас H1. За тэгээ саяхан copy-сэн зүйлийг paste хийчихье. За H1 энийг H1 ингээ энэ таац учраас энэ хоорондох бичиг H1 болох болно гэсэн. За дараагийнх нь. За B гэдэг нүдэн дээр за бас мөн байрлал. За гэхдээ SSD zip текстээс одоо SSD zip текстүүдийг энэ файлаас текстүүдийг наач байрлуулна гэж байна тийм. За тэгээд энэ бол H2-оор гэж байна тийм. H2 стайлтай байна мөн дахиад нэг тасар хийсэлнэ. За тэр оригинал одоо paragraph breaks буюу нэг хідэн параграф байгаа юм байна тийм. Тэр параграф маань алдагдахгүй одоо lost одоо байхгүй болохгүй шүү. Одоо бүгдээр нэг тийм юу болохгүй юм шүү гэдгийг харуулж байгаа. Бүгд одоо яг параграфын хэвээрээ байна шүү гэдгийг гэж хэлж байгаа гэсэн үг. За SSD таныг юм 3 юу байх шиг байна те. За би шууд Ctrl A хийгээд бүгдийг сонгоод за copy хийчлээ. Ctrl за copy хийлээ. За тэгээд эн чинь B2 B дээр те. B дээр H2-оор бичээрэй гэсэн. H2. За paste хийч. За ингээд хараад үзье. За энийг хадгалчлаа. За ингээд харангуут энэ нэг ерөөсө paragraph гэж мэдэгдэхгүй бүгд ингээд нэг юу яатсан байна те. Нэг параграф болсон байгаа байхгүй юу? Гэтэл уг нь бол 3 параграф байгаа шүү дээ те. За тэгвэл бүгдээрээ яаж параграфуудыг салгах вэ? За ийм P гэдэг таг байдаг. P. Энэ бол параграф юм шүү гэдгийг нь хэлж өгч байгаа. За тэгээд би энэ хэсэг маань хаана дуусч байна? Энд нь очиод P-гээ хаачин гэсэн үг. За тэгэнгүүтээ дараачаасаа дахиад 2 дахь хэсгээс дахиад P. За энэ л параграф болж байна гэсэн үг тийм. За ингэнгүүт за ингээд энд за ингэж тийм. За энд за P-гээ хаачлаа. За ингээд 3 P тавьчлаа тийм.
За энийг хоосон зай мануудыг ингээд тасчээ. За ингэсэн тохиолдолд параграф болдог. Тэгвэл бүгдээрээ одоо харъя. За Ctrl S буюу хадгаллаа. За ийм байгаа те. За refresh хийлээ. Окей. За ингээд параграф болоод доош ингээд шилжчихжээ те. За ингэж параграф болсолчих гарч ирнэ гэсэн. За энийг бол хийчлээ те. За C гэдэг нүдэн дээр диск 4-ийг байрлуулаарай гэж. C гэдэг нүдэн дээр диск 4-ийг зургийг байрлуулнаа гэж. За мөн тохиромжтой текстийг өгнө те. За диск. За solid state drive-ын зураг те. За гэхдээ диск 4 маань 600 буюу жижиг болгосон resize хэлбэр тийм үү. За одоо тэгвэл бүгдээрээ C гэдэг нүдэн дээрээ энэ нэг хоосон хийсгүүл. Энийг нэг устгах. За C гэдэг хэсэг дээр зураг оруулж ирье. За IMG source. Окей, IMG гэх юм байна. Дахиад харагдаж байна тийм. За source нь болохоор disk 4 zig JPG. За тохиромжтой юу нь болохоор small solid small solid state drive гэдэг авалч. Өөрөөр хэлбэл диск 4 гэдэг зураг алга болчлоо гэж бодоход ийм бичиг харагдана гэсэн үг тийм. За хадгаллаа. За энэ гарч ирж байна тийм. За дараагийнх нь. За энэ тохиромжтой юуг нь бол би зохиогоод оруулчлаа тийм. Та нар өөрсдөө өөрөөр оруулж болно. За D гэдэг нүдэн дээр home page гэдэг үг бичгэнэ тийм. H3-аар. За энэ бол амархан байна тийм. D гэдэг нүдэн дээр H3-аар. H3 home page гэсэн тийм. Home page. За дараагийнх нь. За E гэдэг нүдэн дээр дахиад H3-аар contact us гэдэг үг бичнэ тийм. За H3. За contact us. За contact us. За make this text a hyperlink. За энэ текстэн дээр ямар ч гэсэн hyperlink оруулах чинь тийм. За тэгээд тэр нь болохоор яадаг вэ гэхээр email editor буюу одоо тэр нэг email-ний програмыг одоо юу editor засвартай юу нээдэг. За тэгээд ер нь мессеж бичгээд одоо бэлэн болгох гэж нээдэг тийм юу юм бэ те. За тэгээд хаашаа явуулах вэ? Ийшээгаа те. Энэ сайт руу энэ одоо mail хаяг руу болон subject буюу одоо тэр хэсэг нь болохоор SSD include гэдэг үгтэй байхаар линк үсэг. За би contact us гэдгийнхаа өмнө талд очиод за хэрэг гэдэг гарч ирдэг тийм. За энэ дээр би мэйл бичих гэж байгаа учраас за mail to гэж жаад за саяын нөгөө линкийг хуулаа тавьчих тийм. За copy. За mail to гэж жаад за энэ дээр за нөгөөдгөө paste хийчихье тийм. За тэгэнгүүтээ анхаарлын тэмдэгтэй асуултын тэмдэг тавилаа. За subject тэнцүү. За subject нь ямар байсан бэ гэхээр SSD include нэсэн тэ. За энийг copy text хийлээ. За paste хийчих. За тэгээд энэ дээр бол нэг тэнцүү гэдэг шууд заа авалтыг бол дэмждэг. Хувь гэдэг үг дэмждэг байгаа тийм. За ингэсэн тохиолдолд subject нь SSD data include юм байна гэдгийг одоо ялгана гэсэн. За ингээд болчлаа. За тэгээд A буюу нэг линкийнхаа тагийг би contact us гэдэг ханаас би хаана гэсэн. За тэгэхгүйгээр энэ дээр шууд хаачих юм бол линк орохгүй гэсэн үг тийм. За үзье бүгдээрээ. За би хадгалчлаа. За энийгээ би refresh хийе. За home page харагдаж байна. Contact us харагдаж байна. За одоо ингээд contact us дээр дарангууд надад энэ доод хэсэгт харагдаж байна те. Mail to за Cambridge International.
За subject нь SST anchor нөгөө зайтай болсон байна те. Нөгөө хувь хор гэж бичсэн зүйл маань. За ингэж мэйл бичгээр холбогдно л гэсэн. За би энийг хийчихлээ. За app-нууданд за web page edited by гингүүтээ өөрийнхөө энийг би копичж өөрийнхөө нэрийг төвийн дугаар кандидат дугаараа оруулнаа гэж юм те. За H3-аар бичих хэрэгтэй юм байна шүү. H3. За H3 учраас H3 авлаа. За саяхан зүйлийг гаргаж ирлээ. За web page edited by за тэгмүүдээ би өөрөө candidate name болон amend хийх төвийн дугаараа candidate number оруулах нэ. За ингэж чийд хадгалчихъя. За энэ бараг болсон баг те. За тэгээд энэ web page дээр SST style CSS-ийг холбоорой гэж юм те. За тэгээд save your web page. За тэгээд хадгалаарай гэж юм те. За гэхдээ энэ дээр өмнөх дээр хадгал гэсэн даалгавар байхгүй байсан боловч бидний бичиж байгаа зүйл ажиллаж байгаа хэсгийг шалгахын тулд би байнга ингээд дор бүр шууд хийгээд зөв байна уу гэж шалгаж явчихсан шүү. Одоо минийх ингээд юм байна те. За одоо алийг холбогдсон байла. SST style-ыг холбоорой гэсэн те. За би холбохдоо за хийд хэсэг дээр холбогдох те. Хийд хэсэг дээр. За хийд хэсэг дээр за link гэдэг юу байдаг? Link гэдэг tag байдаг те. За link гингүү шууд relational style sheet хэрэг буюу одоо би энэ дээр файлынхаа нэрийг оруулна гэсэн. SST style CSS энэ нэртэйсэн баха сая. SST style CSS. За энийг ингээ холбоол. За Ctrl S-ийг ажиллаллаа. За би энэ style-ыг за нөгөө юун дээр Visual Studio Code дээр нээж харуулъя те. За H1, H2, H3 дээр за Arial-ээр бичих ёстой юм байна. За Arial байхгүй бол Helvetica, бүр байхгүй бол sans serif-ээр бичих ёстой юм байна. За font family л байгаа гэсэн юм те. За одоо бүгдээрээ ажиллаж байгаас гэн үзье. Энэ ингээд хэрвээ сайн харах юм бол sans serif биш serif фонттой байна те. Ингээд сэртгэр P үсэн бүсгэн дээр доор нэм те. D үсэн бүсэг ингээд сэртгэртэй байна. За тэгвэл одоо энийгээ би refresh хийгээд сая би CSS холбоцсон те. Одоо холбож байгаа хэсгийг одоо refresh шалгая. За refresh хийсэн чинь нөгөө сэртгэр байсангууд маань энд нэг сэртгэр P үсэг D үсэг сэртгэр байсан бол тэр байхгүй болчих тийм. Тэгэхээр энэ би ерөөсөө HTML дээр энэ фонтыг Arial болгоорой гэдэг нь бичээгүй, сэртгэр болгоорой гэдэг нь бичээгүй байсан бол одоо энэ юу style sheet дээр Arial байхгүй бол Helvetica за байхгүй бол sans serif гэсэн тийм. За тэгэхээр энэ ямар ч гэсэн Arial юм уу sans serif аль нэг нь болсон байх тийм үү. За болжээ гэж үзэж байна. Өөрөөр хэлбэл CSS-тэйгээ холбогдсон байна гэж үзэж байна. SST style CSS-ийг нэ гэж тийм. За тохиромжтой software package дээр. За тэгээд тэгэнгүүтээ style sheet дээр засвар хийх гэдэг нь тийм. За сая энэ бол байсан тийм үү гэснэ. Фонтыг нь Arial эсвэл энэ байхгүй бол Helvetica бүр байхгүй бол sans serif энэ бичсэн байсан тийм үү. За энийг одоо бүгдээрээ дахиад нэг би сая устгацсан. За энэ ингээ бичсэн байсан. За тэгвэл дараагийнх нь font color set. За hex бичгийн одоо бичгийн маань color буюу өнгөн те 16-т юун дээр 36 12 15 гэдэг юугаар бичих юм байна гэж байна. За тэгвэл би энэ ханаас юугаа гоёлын хаалтынхаа төсөлийг хаагах байгаа те. За color. За 16-д болгохын тулд check тавьдаг те. 36 12 15. За нэг юм аюу харч юм уу та борч. За ийм. За хадгаллаа. За дараагийнх руу очие. Center aligned text. За текстүүд маань голдоо байрлнаа гэж байна те. Text align гэж үүдэг л үү. За text align. За
голтой. За ингээд би ачаана тий. За би нэг хадгаллаа. Одоо ажиллаж байгаа хэсгээ үзье. За миний текстүүд голтой очлоо тий. H1, H2, H3 бүгд голтой очлоо. За нэг бордоо өнгө юм байна. Бор. Яг харч биш нэг юм бордоо өнгө байгаа юм байна. За дараагийнх нь. За энийг ямар ч гэсэн ингээд бичсэн тий. За одоо H1 нь за 30. За энэ дээрээ шууд бичиж болохгүй. Тэгэхээр нэг 3-аа 30 болчих гэсэн үг тий. За тэгэхээр би тусдан салгаж агаад H1. За font size гэдэг юу байдаг тий. 30 point байсан. За 30 point. За дараагийнх нь H2 нь за font size нь 14 point. 14 point. За H3 нь за font size нь за 20 point. За 20 point ингээд бүгдийг биччихлээ тий. За бүх одоо нүдний селүүд маань за 15 пикселийн paddingтай байна гэж чинь тий. За мөн no collapsed border гэдэг чинь тий. All table cells. Бүх нүдний одоо юунууд маань гэж байгаа. За тэгэхээр одоо энэ дээр юу бичиж болно? TD буюу одоо баган бүрийг бичиж болно. Яагаад гэхээр TR гэчихээр одоо юу гэдэг дунтлын зураасууд маань яагаад вэ те? Харин TD гэчихвэл энэ одоо баганд болж байгаа энэ одоо голын энэ зураасууд маань хүртэл орно гэсэн. За TD дээр би padding гэсэн те. Padding TD-ийн padding сая хийгдсэн байлаа. 15 пиксел. За 15 px. За мөн no collapsed border. За collapsed border гэж харуулъя та. За энийг би хадгалчаад харъя те. За нөгөө хэмжээнүүд маань тохироод за padding гарч ирж байна те. Дээрээсээ эндээс нэг 15 пиксел гэдэг ч юм ингээд гарч ирж байна. Тэгээд хоорондох зайшгүй те. Border-оос text хүртэлх, border-оос юу хүртэлх, зураг хүртэлх хоорондох зайнуудыг padding гэдэг аахгүй. За дараагийнх нь collapsed байсан те. За тэрийг би table дээр бичээд харуулъя зүгээр. Border collapse гэж байгаа. Border collapse. За border collapse те. За border collapse гэх юм бол одоо энэ yes болчиход байгаа байхгүй. Энэ дээр энэ no collapse гэж байна те. За тэгэхээр би ялгааг нь зүгээр харуулчихъя. Энэ дээр би border collapse дээр collapse-ыг авбал яг яа гэдэг. За control S хийлээ. За одоо харъя. За ингээд гадуур нь байсан table-ийн юу байхгүй болчихно тий. За тэгвэл separate-ийг авбал яа гэдэг. За separate гэдэг явуулаа тий. За хадгаллаа. За нөгөө давхар юу ч юм гээд харагдчихэ тий. За тэгэхээр no collapsed тийм юу no collapsed border гэх. За ямар ч гэсэн separate болгоно л гэсэн үг тий. За separate болгосон collapsed хийсэн бол давхар байсан юмнууд нь арилцсан тий. За тэрийг бас бодлож үзээрэй. Давхар байсан бордрууд нь арилцсан. За дараагийнх нь за энэ нүднүүдийн экрагийг юм болголоо. За background color. За background color маань ингэж байна. За background color гэхээр би хаана бичих вэ гэхээр юун дээр авах хэрэгтэй юм бэ гэхээр body дээр авах хэрэгтэй. Body дээр ингэ авах хэрэгтэй. За body-гийн background color тий. За тэгээ биднийх бүгд 16 байх хэрэгтэй учраас жагтаа авлаа. За blue буюу цэнхрэг агуулгах хэсэг маань за iris те. Iris харин нөгөө ногоон улаан хоёр маань хоёулаа epic байна гэж те. Цэнхэр нь iris. За бидний 16-т юу маань тоолол маань RGB буюу улаан ногоон цэнхэр гэж байдаг те. За тэгвэл миний улаан нь юу юм бэ гэсэн чинь F байсан. Ногоон нь бас F байсан. Blue iris байсан те. За ингэж
Энэ нэг бүдэг шавдан гарч ирж байна. Энэ background colorтой болох юм байна. За энийг би Ctrl S хийгээд хадгаллаа. За одоо нөгөө файлаа refresh хий. За ингээд хэрвээсээ харах юм бол бүтгэн шар өнгөтэй юу харагдаж байна тий. За ингэж харагдах нэ. За бүдэг шар өнгөтэй болох нэ тий. За энийг би хийчлээ. За style sheet-эн дээрээ comment хэсгээр одоо өөрийнхөө нэрийг, төвийн дугаарыг, кандидат дугаараа бичихнэ тий. За тэгээд style sheet-ээ SSD HTML-тэй хадгалнаа гэж. За биччихье нөгөөтгөө. Нэрээ бичиж тий. Ингэж болтойтой бас slash тавиад dot тавиад my candidate name tick. За гээд өөрийнхөө юг бичингүүтэй буцаагаад коммент хаачих болтой тий, коммент бичихтэй. За ингэ бичингүүтэй. За энийг ингээ оруулчлаа. За ингээд SSD HTML-тэй хадгална. За би хадгалцсангаас хадгалж байгаа тий. За тэгээд за энийг юу скриншот хий гэж энэ угаасаа энэ дотор байгаа болохоор эндээсээ скриншот хийчих болно. За би хамгийн гол нь энд байгаа энэ нэрийг харуулах гэдэг скриншот хийчихлээ. За копидлаа. За evidence дээр очиод evidence 4 дээр за байрлуулчлаа. За тэгээд хамгийн гол нь байрлуулахдаа бүх контент болон файл нэр интернет харагдаж байх ёстой шүү гэж юм тий. За тэгээд веб одоо браузер дээр өөрийнхөө браузер дээр веб пэйжийг дисплей харуул гэж юм тий. За нэг би хадгалчлаа. За тэгэнгүүтээ саяхан юу refresh хийгээд за энд байна тий. За тэгсэн чинь энийг за веб браузер дээр харуулж байна. Хэрвээ шаардлагатай ажиж багасгах шаардлагатай гэвэл бүх хуудас маань харагдаж байх ёстой. Хуудас гэж юм бүтнээрийг хэлж байгаа тий. Бүх текст маань яг ингээд бүрэн уншигдаж байх ёстой. За хаягийн мөрүүд маань бас харагдаж байх ёстой гэж юм тий. За take a single screenshot гэж байна. Нэг ширхэг. За browser window нэг ширхэг screenshot хийгээд evidence document дээр байрлуулнаа гэж байна. Evidence tab дээр. За тэгэхээр минийх энд байна те. За би энийг арилгач. За ингээд энийг би screenshot хийнэ гэсэн. За гэхдээ энэ нэг За ингээд бүгд харагдаж байгаа шүү гэн те. За ингээд энийг би print screen дараад эсвэл нөгөө step-ийн төлөөрөө new гэж хагаад за ингээд бүтнээр нь ингээд авчиж болох нэ те. За тэгмүүдээ би copy-длаа. Evidence дээр очиод за paste хийлээ. За ингэж гарч ирж байна те. За дараагийнх нь. За энийг хийцэн. За мөн энийг хийцэн. За HTML source өөрийнхөө тэр editor юун дээрээ HTML одоо тэр source буюу кодыг нээгээрээ харуулаарай гэж байна те. За evidence документ дээр байрлуулаа гэж нь юу нэг HTML source буюу кодоо байрлуул. За тэгэхээр би эндээс энэ энтэй миний яасан тул за энийгээ би copy гэж авлаа.
Copy хийлээ. За нөгөө нэг evidence дээр очиод evidence руу дээр paste хийлээ. За ингэж харагдана гэсэн. За тэгэнгүүтээ за байлгаачлаа. За ингэж 41 оноотой байна те. За тэгээд evidence-ийг хадгалаад хийвэлнэ гэж. За ингээд бид нэр веб юугаа хийчлээ те. За дагад дуурайгаад хийгээд үзээрэй. Амжилт хүсье.